дугаар сарын 23-нд Улаанбаатарын цагаар 8-аас 18-цаг хүртэл Жанибеку гүр аригчаа 2 амрах юм аа. Угаасаа сансарт хоол гаргахын тулд аль болох жим багтай байх ёстой гэдэг нь бол одоо монголчуудын олон зуун жил хийгээд ирсэн борц гэдэг юм бол таардаг. Борц чигээрээ авчиа гэрэг гэхээр жингүүдлийн нөхцөл тохирдог. Сайхан монгол өхөө махаар хийсэн одоо юм. Одоо борцтой шөл. Тэг борцтой шөл гэхээр одоо борц хатааж гаад л одоо нүдж гаад ууд цаванд хийж аваачаал уужтай гэж ингэж бодох байх. Тэгдгүн билээ л дээ тэрүүний шил Ленинградын хүнсний институтгээ том байгуулах бай. Тэнд одоо бүх тийм термическая барбот гэж юм хийгээд тэгэл эргэж одоо тэр амт витамин юмнуудаар нь нөхөж төлжүүлээд тэгээд юм жижигхэн одоо брошок болгоод уутанд хийдсэн байдаг. Тэр сансрын жингүүдлийн орчинд болвол усанд уусд борцыг одоо халуун усанд уусдаг хэмжээд хүртэл боловсруулад тэгээд энэ хоолоороо одоо Гүр Эрэгчээ Баатар бол хөлгөөсөн Дэлхийн орчмын мир станцад орж ирээд тэнд ажиллаж байсан хоёр сансрын хэсэгчдийг бол дайлсан. Энэ бол зочны хоол гэдэг нэртэй одоо Монгол хүний дэлхийд алдарсан нэг чанаруулын зочлонтой чанар. Тэрнийг сайхан одоо тодруулж гисэн нэг ийм хоол хийж хэрэгэлсэн. Шилэн биоритм туршилтаа шүү дээ. Тэр яад гэмхэр хүний биеийн үйл ажиллагаа одоо манай монголчуудын нэг ярьдгаар цаг цагаараа байдгүй цахилдаг өхөр байдгүй гэдэг шиг хүний биеийн үйл ажиллагаа ерөөсө яг тогтмол нэг хэмжээнд байгаад байдаг. Одоо жишээлбэл цусны даралтыг үзэгтэл өглөө нэг янз өдөр нэг янз орой нэг янз шөнө нэг янз. Тэгэхээр энэнийг тойрог замд буюу сансрын орчинд ерөөсө судлаагүй шээ. Тэгээ монголчууд бол энийг санал болгоод тойрог замын эрдэм шинжилгээний станцад анх удаа энэ туршилтыг хийвээ. Тэрний дараа сонирхуулахад харин Америкчууд сармагчинд үтсэн байдаг. Тэндээ нөгөө бидний ажлыг интриш татсан байдаг. Бид хөлгийн бүхэгтэн манай хоёр ард түмний нам төрийн өдөрдөгчд Леонид Ильич Брежнев, Юмжагийн Цэтэнбол нарын хөргийг хүн тэтгэлтэйгээр байрлуулсан юм. Ленин Сүхбаатар нарын түүх туулзалтыг харуулсан Эндур Соглын бэрэмлийг бид нэндигнэн авч авсан юм. Монголын ард түмний эрхчлөө, тусгаар тогтнолын төлөө, Монгол зөвлөлтийн эрэлхэг хөвгүүд тус асгаруулан тэмцэж явсан түүхт газрууд Алтан Булаг, Халхын Гол, Энх Цагийн хөдөлмөрт мөр зэрэгцэн ажиллаж байгаа Эрдэнэтийн газар шарооны дээжинд бий. Зөвлөлт Монголын сансрын хамтарсан нэслэг зориулан гаргасан тэмдэгнүүд, нэслэгийн имплементийн хэвс, дарцагнууд энэ байна. За дараагийн одоо физик техникийн нэг том туршилт бол Эрдэнэт нэртэй туршилт байсан. Өөрөөр хэлэх юм бол засийн байм, засийн давс усан дуусахраасаад кристалл одоо талс дүүсгэхтэн ямар шоу шинч чанарыг агуулсан талс дүүсгэж байна. Жингүүдлийн орчин нөхцөл. Газар дээр энэ хэдийгээр болдог боловч ургасан талс нь бол одоо хамгийн цэвэр байж бас чаддаггүй. Тийм учраас энэ сансрын энэ одоо жингүү орчин гэдэг бол одоо шинжилх ухаанд бас их тус нэмрээ өгч байгаа. Хамгийн цэвэр кристаллуудыг, хамгийн цэвэр талстуудыг, хамгийн цэвэр хайлшуудыг, хамгийн цэвэр эмийн бодисыг одоо сансрын тойрог замд гаргаж авах. Ийм боломжтой юм. Ийм одоо цэвэр кристалл энэ юмнуудыг одоо гаргаж авснараа хамгийн сайн оптик хэрэглэлүүдийг хийх юм уу? Гэх мэтчлэнгийн өөр өөрийнхөө салбарт бол энэ сансрын орон зай, жингүүдлийн орчин нөхцөл бол бас өөрийн гэсэн одоо ийм нэмэх гэж хэлэх үүтэй сайн талуудтай байна. Салют станцад биологийн туршилгын амьтад аваадсан юм. Мөн ногооны хүлэмжинд сөнгөн бай, вандуй зэргийг тарьсан сайн ургасан байна. Тэнгэж ургамал тарж байгаа явдал нь Хэрэдвэд урт удаан хугацаагаар сансарт аялах хүмүүсийн амьдрах нөхцөл, хоол хүнсийг хангах асуудлыг шийдвэрлэхэд чухал ач холбогдолтой. Хүзүүрч нэртэй туршилтыг бид бас хийсэн. Энэ бол манай л экипажийн хувьд хийсэн одоо анхны туршилт байсан. Өөрөөр хэлэх юм бол сансрын жингүүдлийн нөхцөлд орсны дараагаар хүний бие эвгүүцэх явдал бол одоо зөндөө гардаг. Ажиллах чадвараан алдах дээр орчинд нь дасахгүй байх. Нойр хоолноос гарах гэх мэт ийм одоо юмнууд бий болох очиртай байдаг тохиолдлоо. Тийм учраас энийг эрдэмтэд бодоод одоо юу гэж ойлгосон бэ гэхдээ зэрэг хүний энэ одоо толгойн их түргэн эрчимтэй хөдөлгөөнөөс юм огцом хөдөлгөөн энэ үхнээс болоод хүний биед бас тийм
таагүй мэдрэмж төрх, орчин нөхцөлд тасч чадахгүй байх ийм явдал гарч байгаа мөн гэж ингэж ойлгоод, тэгээд энэ хөдөлгөөнийг хязгаарлах зорилгоор одоо хүзүүвч нэртэй туршилтуудыг хийсэн. Манай хүн чанга удаага нисэж байгаа учраас одоо манай хүн дээр тэр хөдөлгөөний өвчин шин тэмд гарч магадгүй. Ийм учраас сэргийлэх зорилгоор энэ туршилтыг тавина гэдэг. Нөгөө олсуудаа хэлцээд ярилцаа тохироод үр дүнгээ ингээд хүртэл яриад нөгөө тусгай өмсгөлээд юм да. Тэрээгээ хүртэл өмсгөж байхын дасгал зургуул хийлгээд сансар түнээ нисгсэн чинь тэр хөдөлгөөний өвчний шинж тэмд манай хүнд гараг. Тэгээд эрдэмтэд бас хөөрхөн маргалаа. Юунаас болчих вэ? Тэгээ яг тэнд байсан яг нөгөө эрдэмтдийн дотор байсан болохоор намайг бас чи янз янз юм өгсөн байна уу нөхөр минь энэ гэж тоглоом шоглоомор. Тэгээд тийм байхгүй л дээ. Тэгсэн манай дэрсэн нэг сэтгүүлч тэнд дотор зогсож байсан нэг. Та нар эмч нар биелэр нь олцох шиг боллоо наатай чинь гэдэг урахгүй. Яа өгсөн чи эднэр чи маш багасаа морь унд юм байл. Тэнд морь сараугаад нөгөө энэ тэнцвэрийн аппарат айл эдийн тасгалжуулаад тэгээд хэр нь одоо энэ хэр баг юм тоохоо болцсон байна шүү дээ. Тэгээд бүгэн инээдэн болоод за ер нь МКФ 6 гэж одоо гайхалтай сайхан аппарат манай Арчлан Герман улсад тухайн үедээ бүтээсэн. А 6 зооны одоо энэ солонгийн задарлаар газрын зургийг авдаг. Тэр аппаратын дээр бид одоо нэлийн зураг авсан. Тэр үеийн сансрын зургуудыг ашиглаад Монголд одоо ашигтмалтан байж болох тэр цаг эргэн бүтц шугам хагарлуудын огтлын олон газрыг бол тэндээс бол мэдж илрүүлсэн байгаа. Одоо тэр үед яг тэр сансрын станцаас авсан зургандар бол оюу толгой яг тэр хэсэг бол онцгой сонин гарсан байдаг шүү дээ. Тэр үед бол яг тухайн үед нэг анхаарал тавьж үзээгүйгээс биш. Тэр бол Монголд бол маш сонин тийм бүтц байна гэдэг бол одоо харахад бол ил тархад. Түүнээс гадна нүдээр ажиглах юмнууд одоо их байдаг. Тэр нь юу гэхтэй зэрэг одоо Монгол улсын нутаг дэвсгэр дээр байгаа эртний хагарлуудыг олж тодруулах. Дайлангой хоёр хагарл огтлцож байгаа тэр цэгүүдийг олж тогтоох. Энэ бол цаанаа одоо тэр газрын гадаргуудаар юу байна вэ гэдгийг хэлж өгдөг том таамаг болдог. Эртний том том хагарлууд бол одоо бид хагарл гэхээр одоо ногдын хагарл шиг юм одоо нэг 4 5 м 5 6 м 10 20 м гэж ингэж ойлгож болохгүй. Хэдэн зуун метр өргөжлсөн тийм том хагарлууд байдаг байна. Бас олон километр өргөнтэй. Тийм хагарлыг газар дээгүүр нь одоо бид яваад нисхонгоцоор нисээ тэрүүнийг бол харж чаддаггүй. А сансраас харахаар бол тэр одоо харагддаг. Тэрүүнийг одоо тэмдэглэж авах ажлыг зөнтэй хийсэн. Хамгийн гол нь бас нэг сонирхолтой туршилт байгаа юм. Би телевизээр ярьж байгаа учраас бас телевизийнхэн уран мөгий гэж бодод танд. Яг харин ялангуяа Монгол телевизийнхэн хамтарч хийсэн. Тэг биднээс бас санааг нь өгсөн. Маш гоё одоо манай урлагийн, спортын, байгалийн, ан амьтны тийм бичлэг хийж яваасан. Чөлөө цагийг оновчтой зохион байгуулж, сансрын нисгэгчдэд үзвэр үзүүлж, дуу хөгжим сонсгох нь мэдрэл сэтгэхүйн үйл ажиллагааны аятай байдлыг үрдүүлдэг учраас бүгд найрамдах Монгол Ард Улсын мэрэгжилтнүүд телевизийн үндэсний төвтэй хамтран бэлдсэн үзвэр хөгжмийн програм нь бүхэгийн үзвэрийн санг байж боллоо. Сансрын тойрог замд явахдаа төрсөн нутгийнхаа үзэсгэлэнт байгалыг телевизээр харж үндэснийхээ дуу хөгжмийг сонсож явахад таатай байлаа. А нөгөө хэсэг нь бол энэ дэлхий дээр одоо тэр үеэс одоо их хүчтэй явсан нэг урсгал болвол энэ цэвэр кристаллуудыг ургуулах асуудал байдаг. Тэгээ цэвэр кристалл ингээ ургахад дэлхийн татах хүчин болон саад болоод байдаг. Энэ нөхцөлийг татах хүчингөө орчинд аваачаад хийсэн одоо энэ эрдэнтийн одоо захиур ургуулах одоо энэ тэр гээл зөндөө туршилтууд гэсэн. Энэ бол Монгол эрдэмтэд одоо яг ийм талстаар хий гэдгийг санаачлаад тэгээд Оросын техник ашиглалт бас сансарт хийсэн ийм туршилтууд. 2-3 туршилт хийсэн. Энэ бол бас их үр дүнтэй болсон. Технологийн Плав зуханд Алтай 1, Алтай 2 нэртэй туршилтуудыг явуулсан юм. Шингэн төлөв байдлаар харилцсан устдаг хоёр металлын хайлмалдах масс шилжилт диффузийн үзэгдэл болоод энэ үзэгдлүүдэд температурын градиентаас үүсэх конвектив урсгалын нөлөөг судлах зорилготой Алтай 1 туршилт. Алтай 2 туршилтын зорилго нь жингүүдлийн нөхцөлд ванадийн эслийн талстыг ургуулах явдал байлаа.
Банадын гэслийн